Нэг эрүүл мэнд нэвтрүүлэг энэ удаагийн дугаараар мал эмнэлгийн салбарын анхаарал татсан асуудал болох дархлаажуулалтын талаарх мэдээллийг та бүхэнд хүргэх гэж байна. Хүн төрөлхтний бүтээн бий болгосон, нээн илрүүлсэн олон гайхамшиг зүйлсийн нэг нь вакцин буюу урьдчилан сэргийлэх тарилга билээ. Өнөөдөр вакцины ач тус, эрдэм чадлыг дэлхийн нийтээрээ хүлээн зөвшөөрч, болзошгүй олон эрсдлээс эрүүл мэндэд хамгаалж, аюулгүй байдлаа баталгаажуулж байна. Урьдчилан сэргийлэх дархлаажуулалт нь зөвхөн хүн эмнэлгийн төдийгүй бидний амьдралын зайлшгүй хэрэгцээ болсон мал аж ахуйн салбарт ч маш чухал зүйл. Өнөөдрийн нэвтрүүлгээр бид малын халдварт өвчнөөс урьдчилан сэргийлэх дархлаажуулалтын өнөөгийн байдал, Монгол улсад хэрэглэгдэж байгаа вакцины чанар, цаашид хэрэгжүүлэхээр төлөвлөж байгаа ажил, энэ арга хэмжээнд оролцогч талуудын үүрэг хариуцлагын талаарх мэдээллүүдийг хүргэх болно. Манай улсын хувьд мал эмнэлгийн салбарт вакцинжуулалт 1940-од оноос нэвтэрч өнөөдөр 24 төрлийн өвчний вакциныг тарьж байна. Малын удмын сан, эрүүл мэндийг хамгаалах тухай хуульд шүлхий, үхрийн мялцсан, гахаам мялцсан, хонь ямааны цэцэг, үхрийн цээж, шувууны томуу зэрэг олон улсын байгууллагаас тогтоосон малын гоц халдварт өвчнөд тэмцэх арга хэмжээнд шаардлагатай хөрөнгө болон олон улсын байгууллагаас тогтоосон малын гоц халдварт өвчнөд тэмцэх арга хэмжээнд зарцуулагдах хөрөнгө болон малын бом, галзуу, бруцеллез, сальмонеллез, цусан хавдар, сүрье, лейкоз, томуу, цусан суулга, листериоз, үхрийн дуут хавдар, хорт салст халуурал, эфемер жичрэг, адууны ям, халдварт цус багдах, уушиг гялтангийн хавьдалт халдварт өрөвсөл, сахуу, бог малын дотрын халдварт хордлого, энтеробактериоз, бразот, сохор, доогол, шүүгяр, колибактериоз, ямааны годрон, гахаан ялам, нохойн гудраг зэрэг өвчнүүдээс урьдчилан сэргийлэх онцлоход шаардлагадах эм бэлтгэмлийн үнийг улсын төсвөөс санхүүжүүлнэ хэмээн заасан байдаг. Үүний дагуу засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг, мал эмнэлэг, үржлийн газар орон нутгаас захиалга авч дараа оны ажлаа жилийн өмнөөс төлөвлөн хэрэгцээ вакцина захиалан үйлдвэрлэдэг байна. Жилд бол нэг 24-с 28 нэр төрлийн өвчин одоо бол байнга манай улсад онцлогдод ийм тэгдэлтэй байна. За сүүлийн 3-4 жилд 10-аас 14-өөс 16 сая бруцеллезыг бас энэ бруцеллезоос эрүүлжүүлэх Монгол мал хөтөлбөрийн хүрээнд одоо төл малыг вакцинжуулахын масс вакцинжуулалт явуулж байгаа. Үүнээс гадна бол жилдээ бол одоо 24-өөс 25 сая малыг өөрөөр хэлбэл тэр 24-өөс 28 төрлийн вакцинд хамруулж байгаа. За энэ арга хэмжээ жилдээ бол түгээмэл тархацтай өвчин тэр 3.6 тэрэм төр, бруцеллезтой тэмцэх арга хэмжээнд 2.2 тэрэм, ингээд жилдээ 5.6 тэрэм төр вакцины үүнд. За гоц халдварт өвчин болон тэр одоо төрөний улсад хэлсэн зоонооц малаас хүн талддаг тэр халдварт өвчнөд тэмцэх арга хэмжээний үйлчилгээний хөлсөнд за жилдээ бол 4-5 тэрэм төгрөг өөрөөр хэлбэл таарсан. Энэ болохоор шүлхий, бруцеллез. 2014 он гэхэд мал амьтны халдварт, гоц халдварт өвчнөөс урьдчилан сэргийлэх, эмчлэх зориулалт бүхий 24 нэр төрлийн 140 мянган литр шингэн, 22 сая тонн хатаасан вакцин ээлдэс болон 7 нэрийн 22 төрлийн 46 мянган литр шингэн, 41 мянган тонн хатаасан онцлогыг худалдан авч хэрэглэгчдэд нийлүүлсэн байна. Мал эмнэлгийн арга хэмжээнд 2015 онд 34.4 сая мал хамрагдана хэмээн мал эмнэлэг үржлийн газраас тооцоолжээ. Харин энэ хэмжээний вакцинаар Монгол улсын 50 гаруй сая толгой малын хэдэн хувийг дархлаажуулдаг бол гэсэн асуултыг олон хүн тавьдаг. Үүнтэй зэрэгцээд бид бүх мал сүргээ толгой дараалан вакцинжуулснаар элдв халдварт өвчнөөс сэргийлж чадах уу? Гарч болох бүх эрсдэлт өвчний эсрэг вакциныг бүх малдаа хийх хэрэгтэй юу гэсэн асуулт урган гарч ирнэ. Энд мэргэжлийн судалгаа, олон улсын жишг ямар байдаг болон улсын их хурлаар хэлэлцэж байгаа мал амьтны эрүүл мэндийн тухай хуулийн төсөлд энэ асуудлыг хэрхэн тусгасан талаар сонирхцгоё. Вакциныг хэрэглэснээр мал эрүүлжээд байна гэдэг чинь маш буруу ойлголт. Ийм ойлголт байж болохгүй. Зөвхөн сэргийлэх зорилгоор эрсдэл байгаа бүс нутагтлыг хэрэглэх ёстой. Яг хүн нэмлэгтэй адилхан шүү дээ. Одоо жишээ нь Эбола гардаггүй бүс нутагт Эболагийн эсрэг вакцин тариад авах шаардлагагүй.
тэрнтэй адилхан өвчин гардгүй өвс нутгийн малыг вакцинжуулах шаардлагатай. Яг ерөөсөө энд вакцин хэрэглэх юм уу гэдгийг тогтоодог бас шинжилгээ ухааны үндэстэй тэрүүгийн тандан шинжилгээ мониторинг одоо surveillance буюу мониторинг гэж байгаа. Тандан шинжилгээ нэг тухайн бүс нутагт өвчин гардгүй юу бүртгэлийн тогтолцоо ч юм уу тийм байж ах хэрэгтэй байхгүй. Тэрэн дээр нь тулгуурлал энэ бүс нутагт вакциныг хэрэглэх үгүй юу гэдгийг шийднэ. Хэдийгээр өвчин гардгүй 5 сая ч байна уу 500 мянга ч байна малд бүгдэн. Тэр нь юу гэхээр малын эмнэлгийн бас нэг үндсэн үйл ажиллагаа байхгүй. Гадаадын аль чуранд байхгүй ийм экологийн цэвэр орчин энэ дөрвөн нүлэрлийн халуун кютний ээлжилдэг энэ байгаль цаг агарын нууцлаг энэ салхи энэ нарны шууд тусгал эднэр чинь Монгол орны мал аж ахуй дэлхий дээр хамгийн эрүүл байх экологийн цэвэр байх нөхцөлийг жинхэнэ бий болгох ч гэсэн бүс нутаг дэлхий дээр Монголд вакциныг хэрэглэхгүй байвал паразитын эсрэг юм хэрэглэхгүй байвал антибиотик хэрэглээгүй байвал энэ малын мах болвол энэ малын бүтээгдэхүүн хамгийн эрүүл хамгийн аюулгүй ийм бүтээгдэхүүн болвол Монгол улсын дотоодын зах зээл дээр төдийгүй олон улсын зах зээл дээр гарч хамгийн өндөр өнөхөх магадaltaй байхгүй. Бид нар вакцинжуулалт гэдгийг вакцин худалдаж авах тарих гэсэн хоёр үйлчилгээгээр төсөөлөд байна ихэнх гэн. Тэгэхээр тэрнээс өмнө энэ дархур зүйн судалгаагаа хийж мэдээллийн баазаа бүрдүүлэх гэдэг юмд бас тодорхой цаг мөнгө хоёрыг бид нар зарцуулах хэрэгтэй. Шинээр боловсруулж байгаа хуулийн төсөлд дархлаажуулалтыг бол дархур зүйн наривчилсан судалгаан дээр тулгуурлаж хийнэ л гэж байна. Яг энэ хуулийн дээр нэг хүнд бол их том үүрэг очиж байгаа. Тэр нь манай сумдад ажиллаж байгаа мал эмнэлэг үржлийн засгийн малын эрүүл мэндийн асуудлаар үзэж байгаа нэг мэрэгчлэлтэн бий. За тэр хүн бол тухайн суманд байгаа халдвар төвчний голомтуудыг бүртгэх, тэр солилцлыг тогтоох, тэгээд тэнд мэдрэмтгий малын майршил нэгтлшрлийг тогтоох бүхэл одоо өвчнөд малын өвчнөд холбоотой мэдээллийн ангадагч их усүрийг бүрдүүлэх юм байна. Тэр энэ судалгаагаар давхар юу гардыг бэ гэхээр энэ хэсэг газрууд бол эрүүл байна, халдвар байхгүй байна, голомт байхгүй байна. Энд вакцинжуулалт шаардлагагүй гэдэг юм гараад ирнэ гэсэн үг энэ судалгаагаар. Тэгэхээр тэр нутагт мал малж байгаа амьдарч байгаа хүмүүс бол манай мал эрүүл, бид нар вакцин тариагүй гэдгээ бас илэрхийлэх боломж цугтаа гараад ирдэг байхгүй тийм ач холбогдолтой. За Улаанбаатар хотын хэмжээнд одоо 2014 оны жилийн эцсийн байдлаар бол 350 гаруй мянган мал, за нэг 60 гаруй мянган нохой, 35 орчим мянган гахай, за нэг 360 мянган шувуу тоологдсон байна. Тэгэхээр одоо Улаанбаатар хотод бол бас боомын нэлээд олон голомт бий. Тэгээд яг бид нэр тооцоо судалгаагаа хийгээд бол нэг 170 гаруй мянган одоо бод мал байгаа юм л да. Тэрний одоо нэг 40% нь одоо боомын вакцинжуулалтанд хамруулж ах жишээ нэ. За жишээлбэл одоо энэ налайх дүүрэгт ингээд боом гарсан одоо 2 голомт байгаа. За энэ болохоор зөвхөн бас л одоо нэг төв замд их ойролцоо нутгуудад гарсан. А бусад одоо энэ хэсгүүдэд болохоор энэ өвчин гараагүй учраас энэ хэсгийн малыг вакцинжуулах шаардлагагүй. Гэтэл одоо сонгон хайрхан дүүрэгт гэхэд одоо жаргалан тосгонд нийтийн боомын 7 голомт байх жишээтэй. Энэ одоо гол төрлийг дагаж гарсан иймэрхүү байдалтай байдаг. Тэгэхээр энэ зөвхөн одоо энэ гол дагах мал амьтдыг л одоо вакцинд хамруулж байгаа. Бусад одоо бүс нутгийг нь бол ингээд ерөнхийдөө бол вакцинд хамруулдаг. Энд бол одоо голомт байхгүй учраас шаардлага байдаг. Вакцины талаар олонний анхаарал татсан бас нэгэн асуудал нь чанарын тухай юм. Улсын хэмжээнд өвчний гадаад дотоод нөхцөл гаралт дархалтын байдлаас хамааран 20-24 нэр төрлийн вакциныг байнга хэрэгжилж байна. Эдгээрээс вакцины 1-4% импортоор авч бусад хэрэгцээг дотоодоо үйлдвэрлэсэн вакцинаар хангаж байна. Сүүлийн 10 жилд буюу 2005-аас 2015 оны хооронд зөвхөн шүлхий өндөр хоруу чанартай шувууны томуугийн вакциныг тендерээр худалдан авчээ. Биокомбинат төрийн өмчөд аж ахуйн тооцоот үйлдвэрийн газар нь мал амьтныг халдвар төвчнөөс урьдчилан сэргийлэх вакцин, эмчилгээний ээлтс болон онцлогоор үйлдвэрлэдэг цор ганц үйлдвэр. Энд вакцины үйлдвэрлэл олон улсын түвшинд хүрсэн стандартын гормын дагуу явагдаж чанарын хяналтыг шат дамжлага бүртээ тавьдаг байна. За манай биокомбинатд үйлдвэрлэж байгаа протозоос сэргийлэх вакцин маань болохоор ерөнхийдөө бол 91 омгийн вакцин, дээрээс нь 19 дугаар омгийн вакцин бас 2 омг байгаа. Энэ болохоор яг анхны дамжлага болох
омгоо ургасан байгаа байдаг юм. Тэгээ энэ болохоор эндээсээ бид нэр одоо омгоо аваад омгоо унгахтаа цаашаа ажлын омг гэж одоо энэ байна. Энэ рүү одоо ургалж байгаа ажлын омг гэдэг. Одоо ингэ татангуудаа цаашаа их өсвөр байдаг шээ. Их өсвөр нь болохоор бас яагаад авахгүй өрөөтэй тэжээл дээр орж ирнэ. Энэ болохоор 4 хоног явагдана. Үүний дараа болохоор цуврал гэж явагдана. Цуврал нь болохоор арай илүү масс их хамарсан. Нийтдээ 160 70 одоо өрөө мөрөнд явагдана. Тэгээ энэ нь болохоор одоо дахиад нэг 4 хоног ургаад энийг угааж аваад тэгээ хатаалсан гэдэг. Одоо энэ хатаал цагт инсект өгчдөг. Ингээд нэг удаагийн дамжлагаар болохоор ерөнхийдөө бол нэг манайх нэг 200 мянга 300 мянга орчим 91 онгийн вакцин үйлдвэрлэж гаргадаг. Энэ өөр бол амьд вакцин. Амьд вакцин гэхээр амьд бактери мөн өөр байгаа гэсэн үг. Тэгэхдээ энэ болохоор хоруу чанарыг арай сулруулсан. Байгалийн омгоос энэ олон улсын омг болохоор илүү одоо хоруу чанарын сулруулсан болоо дархлаа төрөлх чанар илүү гэсэн үг. Тэгэхээр янз бүрийн хор нөлөө байх үсгүй. За танах үйлдвэрлэгч ингээд үйлдвэрлэлээ гаргасан манай вакцин хэрхэн яаж үйлчилж байна, баталгаатай байна уу? Яг үйлчилж гэнэ үгдийг хямдгүй. Ер нь бол лабораторийн туршилт, чанарын хяналтын дээр туршилт гэдэг юм дээр бол бид хоёр давхар хөндлөлт дотоодынхаа чанараар дахиад гадны хөндлөгийн лабораториор шалгуулж очиж тэр үл яагаад гэвэл нөгөө анхны технологийн заавар дахиад батлагдсан стандартаараа яг мөрдөж шалгаж байгаа учраас тэн дээр л 100% итгэлтэй байдаг л да. Ер нь бол одоо бол нэг гол үйлдвэрлэлээр ашиглаж байгаа тонгод хөрөмж фирмчарууд байна. За тэр цаашаа нэг хөлдөж хатах машин байна. Энийг бол гол нэг эцсийн дамжлага дээр байдаг үйлдвэрлэл явцд байдаг. Үндсэн тэм чанартай тонгод хөрөмжүүдийг шинжилсэн байгаа. Бруцеллозын вакцины хамгийн одоо эцсийн дамжлагын эцсийн шатн дээр буюу одоо яг шингэн хэлбэртэй байгаа одоо вакцина хамгаалах орчинд ингэж бензин хамгаалах орчинд оруулаад холиод тэгээд тэрнийхээ дараа ингэж хөлдөөж хатааж байгаа тийм машин байгаа. За энэ төхөөрөмж тонгод төхөөрөмж болохоор яг шингэн вакцины үйлдвэрлэлийн гол үндсэн одоо тонгод төхөөрөмж байгаа. Фирмчор гэж нэрлэдэг. Энэ дээр үл ер нь бичилэтнийг ургуулж өсвөрлөх тийм процесс энд явагдаж байгаа. Үйлдвэрлэгчийн хувьд мэдээж гомдол гарна хөдөө орнотгоос тэрэн дээр нь дахиж бид судалгаа авч үзэн тэрнийг судалгаа авч үз дахиж анализ хийж дахиж энэ дээр үнэхээр тийм байна уу гэдгийг дотооддоо туршилт сорилт хийж ингэж боловсруулалт дахин туршилт ч юм уу дахин үйлдвэрлэлтэд анхаарах ажил хийхэд тулд бол тэр судалгаа хөгжлийн давтар гэдэг юмтай бид нар болсон юм. Тэрэн дээрээ бид нар хамтарч ажиллаж байгаа л да. Мэдээж вакцины хамгийн түрүүнд аюулгүй байх ёстой. Энэ нь тухайн малд болон түүнээс гарах бүтээгдэхүүнийг хэрэглэж байгаа хүний эрүүл мэндэд хамаатай асуудал. Үүнээс гадна энэхүү тарилгыг хэрэглэж байгаа гол шалтгаан болох дархлал тогтоох чадвартай байх ёстой. Энд зөвхөн үйлдвэрлэгч, нийлүүлэгчээс гадна тарилгыг эцсийн шат хүртэлх бүх дамжлагад оролцож байгаа хүмүүс холбогдох хууль тогтоомжид заасан тээвэрлэлт, хадгалалтын гормыг мөрдөж байх ёстой. Тухайлбал вакцины чанарыг алдагдуулахгүй тулд хүйтэн хэлхээ буюу тогтмол хэмд байлгах гормыг дэлхийд дахинд мөрддөг байна. Вакциныг тарьсны дараа өвчин гараад ерөнхийдөө халдварын дэгдэл тохиолдоод вакцин хамгаалаад мал ичнэх хүлээгүй юм а ерөөсөө халдварын дэгдэл тохиолдоогүй юм гэдгийг гүндлэнгөөс малчин ч юм уу улс төрч хараад тодорхойлох боломжгүй. Вакцины чанарыг тодорхойлдог ганцхан арга зүй дэлхийд дээр байна. Тэр нь тухайн вакцины одоо мал эмнэлгийн зориултаа вакциныг идэвх чанарыг нь шалгадаг итгэмжлэлийн хүрээнд таарсан тэр лабораторид л тогтооно. Тэгээд тэрний дүгнэлттэй байх юм бол энэ вакциныг одоо идэвхтэй сайн чанартай вакцин гэж хэлэх боломжтой. Түүнээс биш хэрэглэгчид вакциныг одоо сайхан намтаа талах байна ч гэдэг юм уу, тим хоол байна гэж хэлдэг шиг үнэлэх ямар ч боломж байхгүй. Би үйлдвэрлэгчийн хувьд хэлэхэд биохимнатд үйлдвэрлэж байгаа вакцинууд бол ямар ч байсан хэрэглээний зориулалтаа бүрэн хангаж байгаа. Энэ төрлийн вакцин ийм хэмжээний хамгаалах идэвхтэй байдаг гэдэг юмыг бид нар энэ биологийн бүтээгдэхүүн чинь нэг давуу тал нь буцаад үнэхээр тийм байна уу гэдгийг шалгах боломжтой. Бүгдийн лаборатори хэрэглэгчийн нүдэн дээр ч үзэж болно, хяналтын байгууллагын хүмүүсийн нүдэн дээр ч үзэж болно. Хэний ч юм батлан харуулах боломжтой. Тэр талаасаа бол 80 дүртэй гэж хэлнэ. Өөрөө бас харьцангуй эмзэг бүтээгдэхүүн халуун хүүтний тодорхой горимтой байж идэг. Гэтэл нөгөө тээвэрлэлт байж идэг, очиод хадгалалт байж идэг. Энэ дээр бас юм алдагдаад идэм болов уу гэж хүмүүс хараад ахшгүй байна. Яг бид нар үйлдвэрлээд яг 4-8 градусын нөхцөл хангасан машинаар тавьрлаад аймагуудын төвд хөргөж байгаа. Аймагуудын төвөдөд бүгд нь бүх аймгийн төвд вакциныг хадгалдаг 4-8 градусын температурт нэмэх 4-8 градуст хөлдөөхгүй яг хөргөчийн доотлын сэрийн орчин гэсэн үг шүү дээ. Тийм орчинд хадгалдаг өрөөнүүд бүгд нь байж байгаа болгоод. Түүнээс цааш сум руу яваад сумаас одоо малын хотонд хүрэхэд бол хадгалалтын горим алдагдж байгаа. Тээвэрлэлтийн горим алдагдж байгаа. Тэр нөгөө
Квитэн хэлхээч гэж хэлдэг, сериум хэлхээч гэж хэлдэг. Тэр чинь өвхөр үйлдвэрээс хэрэглэгч хүртэл нөгөө вакцин 4-8 градустан хадгалагдаж тавирлагдаж хүрэх ёстой. Тэгэхээр тэр тогтолцоо бол өнөөдрийн байдлаар алдагдж байгаа. Вакцины чанарт нөлөөлөх бас нэгэн хүчин зүйл нь вакциныг хийх товлсон хугацаа юм. Өвчин болгон өөрийн цаг хугацааны хөдлөл зүйтэй. Түүнчлэн хангай, говь, тал хээр бүсээрч ялгаатай. Тухайлбал бомб гэхэд 100 намрын улиралд, галзуу, өвөл хаврын улиралд илүүтэй тохиолдно. Өвчин болгоны гарах давтамж, эрсдлийг харгалзан мал эмнэлгийн үйлчилгээний графикийн дагуу альва өвчнөөс урьдчилан сэргийлэх вакциныг өвчин гарахаас өмнө 1-2 сарын өмнө тарьдаг байна. Тэгэхээр бомбын вакциныг 4-5 сард, галзуугийн вакциныг 2 дугаар сард хийдэг гэсэн үг. Энэхүү товлолтой уялдуулан үйлдвэрлэл, түгээл, тарилгын ажлыг зохион байгуулдаг байна. Мал сүрэг эрүүл байх нь хүн ардын эрүүл мэндийн үндсэн суурь. Мөн үндэсний баялаг болсон 50 сая гаруй мал эдийн засгийн эргэлтэд орж гадаад зах зээлд ч гарах боломж бий болно. Харин үүнийг хангахад зөвхөн төр засаг мал эмнэлгийн байгууллага төдийгүй мал сүргийн эзэн болсон малчин хүн хамгийн чухал үүрэг хариуцлагыг хүлээж байгаа. Харин малчид энэхүү өндөр хариуцлага ухамсарлаж үүргээ биелүүлэх тухай зарим заалтыг мал амьтны эрүүл мэндийн тухай хуулийн төсөлд тусгаж байгаа юм. Тэгэхээр одоо бид нар энэ шинээр боловсруулж байгаа хуулийн төслийг бол процессын хууль гэд нэрлэж байгаа. Тэр нь одоо энгийн үгээр тайлбарлах юм бол үйлдэлийг заасан. Яг энэ үйлдэлийг яаж хийх вэ, хэн аль үүргээ хариуцах вэ гэдгийг хооронд нэг заагалсан ийм л зүйлүүд болж байгаа. Тэгэхээр энэний давуу тал бол хооронд хоёр одоо этгээдийн хооронд ямар нэгэн чиг үүрэг хариуцлага эзэнгүүдэж орхихдохгүй байх ёстой. За ямар нэгэн байдлаар хэрэгжүүлсэн үйл ажиллагаа үр дүнгүй болоход хэний одоо хариуцлагагүй үйлдэлээс болсон бэ гэдгийг буцаан тогтоох боломжийг нь олгож байгаа ийм зүйл л дээ. Ер нь энэ вакцинжуулалт, энэ дархлаажуулалт гэдэг бол олон хүн, олон субъект хамтран хэрэгжүүлдэг ийм ажил. Зөвхөн малчин мал эмч хоёр биш. Жишээлбэл орон нутгийн засаг захиргаа, сум багийн дарга маш чухал үүрэгтэй. Жишээлбэл одоо бид вакцин тарьдаг графиктай тэр графикын дагуу одоо малын эмч бол төлгөөгөө хийн. Аль одоо нутгаас нэхлээд хаагуур яваад таан дуусах юм бэ гэдэг юугаа гаргах чинь чиглэлээ. Тэгэхээр багийн дарга бол малчтаа тэр мэдээллийг хүргээд малын эмч хэдийд энүүгээр ирэх нь тэр малаа бүрэн байлга гэдэг үрдсэн мэдээллийг өгөх үүрэг хүлээж байгаа. Тэгжээ шамтын одоо үр дүнд хүрнэ. Яг энэ хууль шинээр тусгаж байгаа нэг зүйл бол малын эмч мал эмнэлгийн үйлчилгээ үзүүлэх боломжийг, нөхцөлийг малчин хангаж өгнө гэж заасан байна. Өөрөөр хэлбэл малаа барьж бэхлэх, малын эмчийн аюулгүй байдлыг хангах тэр үүрэг малчных тодорхой хугацаанд малаа ажиглах, янз бүрийн одоо хүндрэл, дагалдах, шинж тэмдгүүд илрүүл хурдан мэдээлэх, тэрөөс малгааны тусгай горим өрдөх тохиолдлууд ч бий. Товлсон хугацаанд тэр малаа бүрэн байлгаж иж дархлаажуулах хэрэгтэй. Орчин үед дэлхийд дахна хүн мал эмнэлгийн хамтын ажиллагааг дэмжсэн нэг эрүүл мэнд гэсэн үзэл санааг түгээж байна. Альва өвчин эмгэгт тэмцэх, эрүүл мэндийн асуудлыг цогцоор нь шийдвэрлэхэд өвчний тандалт, эрсдлийн үнэлгээ хийх, урьдчилан сэргийлэх, хариу арга хэмжээг авахд салбар хоорондын хамтын ажиллагаа тун чухал. Энд хамгийн түрүүнд анхаарал татах асуудал нь малын дархлаажуулалт билээ. Иймээс тандалт судалгаанд үндэслэн дархур зүйн зургийн дагуу шаардлагатай дархлаажуулалтыг товлсон хугацаанд гормын дагуу хийхэд орон нутаг, хүн мал эмнэлэг, малчид хамтран ажиллах хэрэгтэй юм.